За шинжээ чин цаг болон тавтай нарил. Тэгэхээр өнөөдрийн дугаарт бол шатхууны салбарын тухай танилцуулгад бол одоо бэлэн болсон байна. За тэгэхээр одоо шатхууны одоо яаж боловсруулдаг процессын тухай, за дэлхийн эдийн засгийн тухай бол одоо шинжээч мөрөн миний бие хөрөх бол за Монголын одоо шатхууны салбарын зах зээл, тэгээд аж ахуйн нэгжүүдийн талаар дэлгэрэнгүй одоо хэлбэрж өгнө хэмээн Голомт банкны байгууллагын банкны газрын бодлого судалгааны хэлтсийн захирал сэргэлэн үйлчилгээ ирсэн байна өглөөний мэнд. За өглөөний мэнд. За тэгэхээр одоо манай шатхууны бол одоо гол түүхий эд мэн бол одоо газрын тос байгаа шүү дээ. Тэгэхээр газрын тос нь бол одоо дэлхийн эдийн засгийн гол түүхий эд байгаа. За энэ одоо учир нь юу вэ гэхээр бид нар одоо газрын тосыг бол одоо өдөр тутмын хэрэглэж байгаа машинуудад төлшөнд бол одоо ашигладаг. За дээрэс нь хүнд одоо техник одоо технологи одоо үйлдвэрүүдэд бол одоо эрчим хүч байдлаар бол ашигладаг. За дээрэс нь одоо өдөр тутмын өмсөж байгаа хувцас одоо пластик гарган авах одоо түүхий эд болгон бол ашигладаг байгаа. За тэгэхээр энэ газрын тосыг одоо бид нар хэрхэн олборлдог одоо талаар процессыг одоо товч дурдах юм бол одоо газрын тос маань бол өөрөө газрын доорх баялаг байгаа. Тэгэхээр бид нар бол хамгийн түрүүнд бол одоо хайгуул хийх хэрэгтэй. За тэгээд бид нар одоо тэр газрын тос олсныхаа дараа бол тэр газар доо өрөмтлөг бол хийдэг байгаа. За өрөмтлөг хийснээр бол одоо тэр газрын доор байгаа газрын тосыг бид нар газрын дээр одоо гадар дээр гаргаж авах одоо боломж бол бүрддэг. За энэ процессыг бол бид нар олборлох процесс гэж байгаа. За тэгээд хэрв одоо газрын тосны маань одоо даралт нь их байх юм бол өөрийнх нь даралтаар бол одоо газрын гүнээс шууд гадар руу бол гарч ирдэг бол одоо даралт нь бага үед бол бид нар одоо ус хий шахах одоо замаар бол одоо даралтыг нэгсгээд олборлох процессыг бол явуулдаг байгаа. За тэгээд нэгэнт одоо газрын гадар дээр гараад ирсэн одоо энэ газрын тосыг бол бид нар үйлдвэрлэл бол тээвэрлэх хэрэгтэй. За ингэхдээ бол бид нар бол одоо ийм газрын тосны одоо сувгууд ашигладаг. За дээрэс нь одоо машин зүгээр одоо тээвэрлдэг байгаа. За тэгээд дараа нь бол одоо боловсруулах үйлдвэр дээр ажилласны дараа бол бид нар одоо эцсийн бүтээгдэхүүн болгон бол боловсруулдаг. За ингэхдээ бол газрын тос маань дотор бол одоо маш олон төрлийн хими элементүүд бол агуулсан байдаг. Хүнд хөнгнөөс нь бол ахуулаад. За тэгээд боловсруулах үйлдвэрт бол одоо энэ нектар нь буюу хүнд хөнгнөөр нь бол одоо ингээ ангилдаг байгаа. Тэгэхээр хамгийн дээрээс одоо хөнгөн одоо элементүүд нь бол одоо байгалийн хий байна. Одоо онгоцны түлш байна, автомашины түлш байна. За ингээ хүнд болоод ирэхээр бол одоо тэрэлт төдөлгөөрийн түлш, дизель түлш. За тэгээд хамгийн хүнд одоо элементүүд нь жишээ нь бидний зам тавихад ашигладаг одоо асфальт зэрэг одоо бүтээгдэхүүнүүдийг бол боловсруулдаг байгаа. За тэгээд ингээ боловсруулснаар бол бид нар дараа нь эцсийн хэрэглэгчэд хүргэснээр бол одоо энэ газрын тосны салбарын процесс маань бол одоо дуустдаг байгаа. За тэгэхээр мэдээж энэ одоо олборлтыг бол одоо тодорхой хэмжээний улсууд бол гүйцэтгэж байгаа. Тэгэхээр одоо топ 10 улсыг нь аваад үзэх юм бол сүүлийн 10 жилийн дунджаар Америк нэгдсэн улс бол одоо нэгт бол орж ийн. За 15.3% нийт олборлтыг нь хийдэг. За үүний араас бол одоо Сауди Араб 12.3%. За тэгээ Орос бол 11.5% бол орж байгаа. За тэгэхээр Оросын араас бол одоо Хятад, Канад, Иран, Ирак, Арабын нэгдсэн эмират, тэгээд Бразил, Кувейт зэрэг улсууд бол орж байгаа. За тэгээ эдгээр одоо топ 10 улсаас бол одоо Сауди Араб, Иран, Ирак, Арабын нэгдсэн эмират, Кувейт. За тэгээ энэ дэр нэмэгдээд одоо 8 улс нэмээд нийлээд одоо 10 улс бол одоо ОПЕК-ийн орнуудыг бол байгуулдаг. Тэгэхээр ОПЕК гэдэг нь юу вэ гэхээр одоо энэ газрын тос одоо нөөц ихтэй олборлт хийдэг ингээд 13 улс одоо нэгдэн нийлээд байгуулсан одоо байгууллага байгаа. Тэгэхээр эдгээр улсуудын одоо олборлолт, нийлүүлэлт одоо үнийг бол одоо бодгийг нь бол одоо тодорхойлдог. Тэгэхээр эдгээр улсууд бол яг дэлхийн зах зээл дээр бол одоо нэг одоо улс шиг нэг одоо бодлоготойгоор бол одоо оролцдог байгаа. Тэгээд энэ ОПЕК-ийн орнууд маань одоо нийт олборлтын одоо 37% дангаараа гүйцэтгэдэг учраас одоо дэлхийн эдийн засгийн үнд бол одоо шууд бол нөлөөлөх хүчин чадалтай. За гисэн эдийн засаг яг одоо шууд монопол хэмжээгээр бол одоо нөлөөлж бол одоо хараахан чадахгүй. Учир нь бол одоо ОПЕК-д ордгүй Америк нэгдсэн улс, Орос, Канада зэрэг улсууд мөн олборлтыг бол одоо тэргүүлж байгаа шүү дээ. Тэгэхээр ОПЕК маань одоо нийлүүлэлтээ өсгөё гэж ингээд шийдвэр гаргах юм бол дэлхийн эдийн одоо эдийн засгийн одоо зах зээл дээр бол одоо газрын тосны үн бол одоо нийлүүлэлтээр өсгөвөл үнэн нь бол одоо буурах ч юм уу тийм одоо байдлаар нөлөөлдөг байгаа. За нөгөө талаас бол одоо хэрэглээгээр бол одоо Америк нэгдсэн улс бол тэргүүлж байна 20.6%. За үүний араас бол одоо Хятад 12.4% байгаа. За Хятад сүүлийн жилүүдэд бол энэ хэрэглээ нь бол бас эрс бол өсөж бол ирж байгаа дүр зурагтай байгаа. За тэгээд энэ одоо нийлүүлэлт эрэлт хоёрын одоо тэнцвэр дээр бол одоо газрын тосны үн маань бол тогтдөг байгаа. За тэгэхээр 2019 оны 12 сарын байдлаар ихэд бол одоо 1 баррел газрын тосны үн маань бол 63.6 доллар бол байсан. За тэгээ 20 он гарснаар одоо нэг хөлөрийн дотор бол одоо энэ үн маань бол 65 орчим хувиар бол одоо буурсан байгаа. За тэгээ энэ юутай холбоотой вэ гэхээр Орос улс Сауди Арабийн хоорондын үнийн дантай холбоотой байгаа. За тэгэхээр яг энэ үнийн дан дээр яг юу болсон бэ гэдээ товч дурдах юм бол одоо 2020 он гарснаар бол одоо пандемик одоо цар тахал бол тохиолдсон тий. Тэгээд үүнд бол одоо хамгийн түрүүнд бол одоо Хятад улс бол үүссэн байна. За тэгээд Хятад улс бол одоо аж ахуйн нөхцөлд нүүл ажиллагаа зогсоогоод тэгээ хөлөөрөө бол тогтоосон байгаа. За үүнтэй холбоотойгоор бол одоо Хятадын одоо газрын тосны эрэлт бол одоо эрс буурсан. За тэгээд одоо 2020 оны эхний сарын 1-р сарын байдлаар ихэд бол үүн нь аль хэдийн 30% бол одоо буураад байсан. За үүний эсрэг одоо арга хэмжээ авах зорилгоор ОПЕК орнууд бол уулзалт зохион байгуулад.
За тэгээд одоо тийм зах зээл дээр эрэлт бол нэлээд буурсан байна. Тэгэхээр бид нар бол нийлүүлэлтэд дагаад бууруулснаар бол одоо энэ үнийг бол одоо доктортой байх буцаагаад өсгөх боломжтой байна гэд. Тэгээд одоо бусад одоо ОПЕК-ийн хамтран ажиллах одоо байгууллагуудад бол одоо бидний шийдвэрийг дагаач гэдэг одоо хүсэлтийг бол одоо ирүүлсэн байгаа. А гисэдэж одоо үүнээс болохоор Орос бол одоо энэ саналаас бол татгалцсан. За тэгээд үүний хариуд бол одоо 3 сарын ихээр бол одоо Сауди Араб нэгж барилгын үнийг одоо 6-аас 8 долллараар бол бууруулла. Тэгээд нийлүүлэлт бол өсгөцөн. За Орос үүний хариуд мөн нийлүүлэлт өсгөцөн байгаа. За тэгэхээр одоо энэ зах зээл дээр яг юу болсон бэ гэхээр эрэлт бол өдрөөс өдөрт бол ингээ буурж исэн. А тэгсэн чинь нөгөө талд нийлүүлэлт нь ингээ огцон өсөдсөн. Тэгээ үүнээс бол болоод газрын тос болоод үнгүүдэж эхэлсэн. Үн нь бол огцон бол одоо буурж эхэлсэн. За энэ бууралтаас үүдэл дэлхийн одоо энэ тэнд байсан хөрөнгөний биржүүд бол одоо уналтанд бол орж эхэлсэн. За тэгээд одоо үүнээс одоо зарим одоо жишээгээр одоо ярихад бол аж ахуй нэгжүүдийн хувьд бол одоо шатхнаа зарыг гэхээр ерөөсөө зарах одоо хүн алдахгүй тий. А тийч нөгөө талд нь их хэмжээний нийлүүлээд сүулдэ бүр ингээ нөөцлөгч одоо сав байхгүй болоод тий одоо манай шатхнаа худалдаж аваад чи баг авчихын төлөө бид нар мөнгө өгёо гэ тий. Одоо шатхны үн бүр хасгаруулж орсон тийм тохиолдлууд бол байгаа. За тэгээд одоо үүний дараа бол 4 сард бол одоо Орос одоо Сауди Араб хоёрын хилцлийн үндсэндээр бол одоо нийлүүлэлтийг бол бууруулсан. За гисэдэж хизээ шатхны одоо нийлүүлэлтийг бол бүр зогсоож бол болохгүй. А тэгээд хамгийн бага түвшинд нийлүүлэлтийг хийжсэн ч гэсэн одоо эрэлт ерөөсөө өсөөгүй нийлүүлэлт хангалттай өндөр байсан учраас бол үнэ бол төдийлөн бас одоо үнийн дайнаас өмнөх түвшиндээ бол одоо хурж болж чадаагүй байгаа. За тэгээд одоо 21 он гарснаас хойш л одоо дэлхийн эдийн засаг буцаад сэргээд одоо эрэлт буцаад өснөөр бол одоо үнэ бол анх одоо үнийн дайн боссноос хойш 1 сарын дараа буцаад одоо энэ түвшиндээ бол одоо хүрсэн дүр зөрөгтэй бол харагдаж байгаа. За тэгээд энэ үнийн дайнаас бол одоо хамгийн хохирол амссан улс бол мэдээж Орос болон Сауди Араб одоо хоёр улсууд бол байгаа. За Оросын холбооны улс болохоор яг үн энэ хамгийн доод түвшинд хിവэр үргэлжлэх юм бол 4-5 жил. За Сауди Арабын нийт төсвийн орлогын 80 орчим хувийг нефт болон нефтийн бүтээгдэхүүн эзэлдэг. За тэгэхээр Сауди Араб бол 3 жилийн хугацаанд тэгээд тэсчүүлтний гэсэн юм бас сонирхолтой тоо баримтууд бол тухайн үед бас нэлээд явагдажсэн тийм. Аа. За тэгээд энэ одоо бууралт бол манай Монголд ч гэсэн бол одоо нөлөөсөн байгаа. За учир нь юу вэ гэхээр одоо манай Монголын нийт одоо импортын за эхний 6 сарын байдлаар гэхэд бол 14.1% одоо энэ шатхууны одоо бүтээгдэхүүнүүд бол одоо эзэлж байгаа. Тэгэхээр одоо энэ Монгол улсын одоо эдийн засгийн хувьд одоо энэ шатхууны салбар одоо нөхцөл байдал ямар байгаа вэ? За Монгол улс бол нефтийн импортлогч орон. За Оросын холбооны улсаас 93% импортлдог. За мөн 1 сая орчим ам долларын 1 тэрбум орчим ам долларын эргэлт бол байдаг юм салбар байгаа. За тэгэхээр тоо хэмжээг нь авч үзэх юм бол сүүлийн 10 жилийн хугацаанд 2014-16 оны хугацаанд тодорхой хэмжээний бууралт байсан бол сүүлийн 10 жилийн хугацаанд ерөнхийдөө бусад үедээ бол өссөн чиг хандлага трендүүд ажиглагдсан байгаа. За уг салбар маань өөрөө эдийн засгийн өсөлтөөс шууд хамааралтай байдаг учраас тодруулах юм бол уул уурхайн салбар, үйлдвэрлэлийн салбаруудын өсөлт, за иргэдийн хэрэглээний өсөлтөөс хамаараад тухайн салбарын импортын тоо хэмжээ бас хэлбэлцэж идэг. За жишээлх юм бол Монгол улсын нийт тээврийн хэрэгслийн тоог одоо сүүлийн 8 жилийн дунджаар харж үзэх юм бол ингээд тогтмол өсөлттэй байна. За сүүлийн 8 жилд 2 дахин өссөн байгаа тээврийн хэрэгслийн тоо. За тэгэхээр энийгээ дагаад бас нөгөө тал та импортын тоо хэмжээ бол өссөн дүр зураг ажиглагдаж байгаа. За Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа импортлох тусгай зөвшөөрөл бүх яаж хүн нэгжүүдийн 110 агуулах нөөц сав, за 1500 шатхан түгэх станц, за тэгээд 110 хийгэр авто машин цэнэглэх станцуудаар дамжуулаад бөөм болон жижиглэнгийн борлуулалтуудыг хийдэг байгаа. За дараагийн графикаас хэдүүлээ юу харах вэ гэхээр Монгол улсын худалдаж авж байгаа нефтийн үн маань өөрөө олон улсын зах зээлийн үнэтэй хэрхэн хамааралтай вэ гэдгийг харах боломжтой байгаа. За энэ графикаас харахад олон улсын зах зээл дээр барел нефтийн үн өсөхөд Монгол улсын зах зээл дээр Монгол улсад хөлийн үн 1 сарын дараа нөлөөлдөг буюу 1 сарын хоцрогдлоготойгоор нөлөөлөл байдаг нь харагдаж байгаа эндээс. За тэгэхээр өөрөөр хэлэх юм бол 7 сард хэрэв нефтийн үнд өөрчлөлт орох юм бол манай Монгол улсын гайл хил үн дээр 8 сард өөрчлөлт орох юм аюултай. Аюултай байгаа. Тийм, уялдаа холбоотой байгаа. За тэгээд энэ нь болохоор юутай холбоотой байдаг вэ гэхээр мэдээж импортлогч компаниудын маань нөөц сав төр агуулгын багтаамжтай холбоотой нэгдүгээрт хоёрдугаарт компаниуд маань сардаа нэг удаа татан авалт хийдэгтэй бас нэлийн холбоотой байгаа.
Тэгэхээр та түрүүн нөгөө нэг одоо бөөм болон жижиглэнгийн худалдаа одоо байдаг гэж ярьж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо энэ хоёрын одоо ялгаа яг одоо юм дээр урчтай. За, уг салбарт үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маань хоёр сегментт үндсэн үйл ажиллагаа одоо борлуулалтаа хийдэг гэсэн. За, нэгдүгээрт болохоор шатхуун түгээх станцуудаар дамжуулаад иргэд аж ахуйн нэгж байгууллагуудад борлуулалт хийдэг. За, энийг болохоор жижиглэнгийн борлуулалт гэж нэрлэдэг байгаа. За, хоёрт болохоор гэрээний үндсэн дээр томоохон аж ахуйн нэгж уулуурхаан салбар тийм мега төслүүдэд борлуулалт хийдэг байгаа. Энийг болохоор бөөний борлуулалт гэж нэрлэдэг байгаа. За, энэ хоёрын гол үндсэн ялгаа болвол жижиглэнгийн борлуулалт нь бол бөөний борлуулалттай борлуулалт хийдэг компаниудтайгаа харьцуулахад өөр нэгэн газартай байх тэр газар дээр шатхуун түгээх станцуудтай нөөц савуудтай тэгээд бүр томоор нь агуулах тийм томоохон хэмжээний тэр агуулах савуудтай байх хэвээр үүнийгээ дагсан маш олон тооны ажилтнуудыг бас ажилуулах юм хэрэгцээ шаардлага байдаг учраас хөрөнгийн бүтцийн хувьд бөөний компаниудаас ялгаатай байдаг. Нөгөө талдаа үнийн нөлөөлөл бас энэ хоёр бөөний болон жижиглэнгийн сектор дээр одоо борлуулалт хийж байгаа компаниуд дээр ялгаатай байдаг. За, тэрний үүг гэхээр жижиглэнгийн компаниуд хил үнээр өөрчлөлт орлоо гэд шууд борлуулалтынхаа үнийг дагаад өсгөх боломж тэр болгон байдаггүй зохицуулттай. Харин бөөний компаниуд бол гэрээний үндсэн дээр хийсэн үнээ хэрв хил үнэ өөрчлөгдөх юм бол борлуулалтын үнэ өөрчлөгдөж шүү гэдэг тэр нөхцөлөө хэрв гэрээ тусгсан байх юм бол харьцан үеийн эрсдлээс бас хамгаалагдах боломжтой байдаг. За, тэгээд ерөнхийдөө нийт импортыг бүтцээр нь авч үзэх юм бол за 50% дизелийн төлш, за үлдсэн 50% нь за 3% нь онгоцны төлш, за тэгээд А92, А95, тий А80 гих мэт бусад шатхуун тослох материалууд ингээд бүрдүүлдэг байгаа манай импортыг. За, тэгэхээр эндээс юу харагдаж байгаа вэ гэхээр нийт импорт юм аа 40% нь нийт манай зах зээлийн 40% нь жижиглэнгийн худалдаа, үлдсэн 60% нь бөөний худалдаа гэдэг байна нэ. Тэгэхээр одоо бид нар одоо гадаагаараа машиндаа ингээд шатхуун түгээх станцаас ингээд бензин авч байгаа тэр хэсэг маань бол одоо нийт одоо энэ шатхууны зах зээлийн бол 40% нь л яг үнэн тийм 40% л бүрдүүлж байгаа гэсэн. Тэгэхээр одоо энэ салбарт ер нь одоо яг хичнээн тооны аж ахуй нэгж байгууллагууд ер нь үйл ажиллагаа явуулт юм бол тэгээд одоо яг энэ салбарт үйл ажиллагаа явуулсан одоо бусад салбартайгаа одоо ямар ялгаатай байт юм бол онцлог давуу талтай тийм үү? За, энэ салбарт 100 гаруй тусгай зөвшөөрөлтэй импортлох тусгай зөвшөөрөлтэй аж ахуй нэгжүүд байдаг бол 50 нэгтгэвтэй үйл ажиллагаа явуулдаг. За, тэр 50 компаниуд мал 1 тэрбум долларын импортыг хийж байна гэсэн үг. Гэхдээ энэний 80% цөөн хэдхэн 10 хүрэхгүй тооны компаниуд импортлон оруулж ирж байгаа. За, тэгэхээр энэ салбар өөрөө түрүүн ярьсанчлалтай эдийн засгийн шууд эдийн засгийн өсөлт бууралттай шууд холбоотой байдаг. За, тэгэхээр гадны бас давхар Монгол улсын нийт импорт бол 100% гаднаас хамааралтай байна шүү дээ. Тэгэхээр энэ хамааралтай байгаа нөхцөлд одоо импортын гайл үн тий бүтээгдэхүүний гайл үн тэгээд ханшийн эрсдлүүд тий ханшийн өсөлт бууралт гих мэт мөн нийлүүлэлтийн хомсдол интерес үүдэлтэйгээр дотоодын зах зээл ямар нөлөөлөл гарах вэ гэхээр жижиглэн болон борлуулалтын үнүүд бас савлах магадлалтай тий нөгөө талаа нийлүүлэлт бас хомсдох эрсдэл байдаг. За, үүнийгээ дагаад бол эдийн засгт бол эрэг сөрөг нөлөөллүүдийг бий болгож идэг. За, тэгээд хамгийн сүүлийн нэг тод жишээ санаж ийн л та 2019 оны жилийн эцсийн байдлаар эдийн засгчид шинжээчд бол ер нь шатхууны үнийг доктортой өснө гэж үзэж ирсэн байна. Тэгээд үүнийгээ дагаад нөгөө аж ахуйн нэгж импортлогч компаниуд маань нөөц сава дүүртэл нь тий шатхууныг одоо нөөцлж авсан. Өөрөөр хэлэх юм бол 19 онд багтаагаад нэлийн их татан амлалтуудыг хийсэн гэсэн үг байна шүү дээ. За, гэтэл 2020 онд бидний таамаглаагүй хүчин зүйл бий болсон. Өөрөөр хэлэх юм бол 2020 оны 1 сараас эхлээд ковидын хөл хорой тогтоогдоо тий Монгол улсад хүртэл 1 сарын 20 хэднээс үлээ 23 хавцаанаас хөл хорой эхэлсэн. За, гэтэл үүнийг дагаад эрэлт маань өөрөө буурж байгаа тий. За, эрэлт буурангууд нөгөө талдаа ОПЕК-ийн орнууд хилцэр хийх гэж үзээд чадаагүй. Тэ энэ нь үнийн дайм болоод нөгөө талдаа бүр шатхууны үнийг тий 60 байсныг бүр 23 доллар руу нэг барэл нефтийн үнийг унахад хүрсэн. За, тэгэхээр одоо банкны салбарт ажиллаж байгаа хүний хувьд одоо яг энэ шатхууны одоо зах зээл дээр одоо банкны зүгээс ямар байр суурьтай юм байт юм бол бас хэрхэн одоо хамтран ажилладаг вэ тий? За, арилжааны банкуд бол
импортлогч компаниудтай төлбөр тооцоо санхүүжилтийн үйлчлэгийг хамтарч ажилладаг байгаа. За тэгээд банкны төлбөр тооцоо гэхээр банкны баталгаа аккредитивийн үйлчлэгнүүдээр одоо эдгээр импортлогч байгууллагуудтай хамтарч ажилладаг. А нөгөө талдаа бас ханшийн эрсдэл буюу за энэ валютын ханш байж болно тий эсвэл шатхууны үнийн хэлбэлзлээс хамаарсан санхүүгийн үүсмэл хэрэгслүүдийг бас харилцагч нартай санал болгож байгаа. За мөн эдгээр импортлогч болон манай дотоодын зах зээл дээр үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маань өөрөө нилээдгүй тооны ажилтнуудтай байгаа. За тэгээ эдгээр ажилтнууд юм бас доктортой байдлыг хангах зорилгоор банкны зүгээс банкны бүтээгдэхүүн үйлчилгээнүүдийн тий тодорхой хувийн хөнгөлөлттэй одоо үзүүлэх тийм боломж хангагдаж бид нар бол ингэж хамтарч ажиллаж арилжааны банкуд бол ийм байр суурьтаар хамтарч ажиллаж байгаа. Тэгэхээр одоо нийт банкны зах зээлийн хувьд одоо яг энэ шатхууны зах зээл одоо зээлийн хувьд ч юм хэдэв вэ? А системийн хувьд нийт зээлийн 5 орчим хувь нь ер нь яг энэ шатхууны зах зээлээс бүрдэж байгаа бол баталгаа аккредитивийн 15-аас 20% нь тухайн зах зээл дээр одоо эргэлдэж байгаа гэсэн үг шүү дээ. За тэгэхээр манай одоо банкуд болон тий импортлогч компаниуд дотоодод үйл ажиллагаа явуулж байгаа компаниуд маань банкны үйлчлэгээр маш нягт уялдаа холбоотой хамтарч ажилладаг. За тэгэхээр одоо төсөлт нь бол одоо Монголын одоо шатхууны салбарын бас ирээдүйн таамаглалын тухай бас товч төрдий те. Тэгэхээр 2017 онд бол засгийн газраас бол одоо өөрсдөө үйлдвэртэй байя гэдэг шийдвэрийг бол одоо танилцуулаад сая бол одоо 21 оны 2 сард бол одоо улсын хурлаас үнэтэй холбоотой хуулийг бол гаргасан байгаа шүү дээ. Тэгээд бид нар одоо нэгтгэсэн улсын хөнгөлтэй зээлээр бол санхүүжүүлээд одоо Монголын газрын тос боловсруулах үйлдвэрлэлийн төрийн өмч тариуцах төвцөл компани гэдэг одоо төслийг бол хэрэгжүүлээ явж байгаа. За энэ төсөл маань бол одоо 2024 онд бол одоо дуусна гэсэн таамаглалтай хүлээлттэй бол байгаа. За тэгээд төслийн одоо танилцуулгыг харахад бол энэхүү үйлдвэр маань бол одоо жилд 1.5 сая тонны одоо газрын зүйл бол одоо үйлдвэрлэх бол хүчин чадалтай. За тэдний одоо таамаглаж байгаагаар бол одоо 1.3 сая тонныг бол жилд одоо үйлдвэрлэнэ гэж бол одоо хэлсэн байлээ. За манай жилийн импорт маань болохоор 1.9 сая тонн бол байдаг. Тэгэхээр 1.3 маань болохоор 1.9 сая тонныхан бол 72 орчим хэвтэй байгаа. Тэгэхээр бид нар импортынхаа 72 орчим хувийг бол дотооддоо үйлдвэрлэж байна. Тэгэхээр одоо макро эдийн засгийн орчноос одоо авч үзэх юм бол энэхүү үйлдвэр маань одоо ашиглалтанд орсноор бол бид нар энэ үйлдвэр бол одоо боловсруулахын тулд түүхий хэдэ бол бид нар дотоодосоо бол татна. Тэгэхээр бидний нөгөө нэг экспортлдог жилд ойролцоогоор 300 сая ам долларын одоо газрын зүйн экспорт бол одоо байхгүй болно. За тэгтээ зөрүүлээд бол бид нар одоо 1 сая ам одоо 1 тэрбум ам долларын одоо импортын орлогоос бол 72% нь бол одоо химнэ гэдэг нь 700 сая ам долларын бол одоо шатхууны импортыг бол химжиж байгаа. Тэгэхээр зөрүүлээд цэврээр бол одоо манай худалдааны цэнцэлдэр бол одоо 400 сая ам доллар бол одоо эрэг гарах хандлагатай магадлалтай байж магадгүй гэж бол одоо харж байгаа. За тэгвэл одоо аж ахуй нэгж байгууллагуудын хувьд одоо энэ үйлдвэрлэл ашиглалтанд орсноор одоо ямар шиг өөрчлөлт орох боломжтой вэ? За аж ахуй нэгж байгууллагуудын хувьд болохоор жижиглэн үйл ажиллагаа эрхэлж байгаа аж ахуй нэгж байгууллагуудын хувьд болохоор актер өөрчлөлт орохгүй л гэж харж байгаа. Харин бөөний борлуулалт хийж байгаа компаниудын хувьд бол өнөөдөр хэлэхэд эрт байна. За тэгэхээр нөгөө талдаа энэ үйлдвэр хэрвээ ашиглалтанд орчих юм бол бид нар чи өөрсдөө хэрэглээний ха 70 орчим хувийг те 70-аас илүү хувийг өөрсдөө үйлдвэрлэнэ гэдэг маань өөрөө нөгөө дэлхийн зах зээлийн үнэтэй валютын ханшны хэлбэлзэл гэх мэт эрсдлүүдээс улгуурчлан сэргийлэх боломжтой боломжийг бүрдүүлж байгаа. Энэ нь өөрөө иргэдэд очиж байгаа бүтээгдэхүүн үйлчлэгээний үнийг тогтвортой хадгалах юм давуу талуудтай болов гэж харж байна. За тэгэхээр одоо өнөөдөр бол одоо дүгнэлт хэлэхэд бол энэ шатхууны зах зээл маань бол одоо импорт юм болоод чинь 14% эзэлдэг юм байна. За тэгээд дээрэс нь бол одоо манай тээврийн бол хэрэгслийн гол одоо түүхийд байгаа шүү дээ. Тэгэхээр шатхууны үнэ одоо ингээд өсөхөд нэг сарын дараа бол манай дээр хил өнөсөөд тэгээд одоо тээврийн одоо үнэ өснөр бол одоо инфляцийн одоо бусад бүрэлдэхүүнээс хөтэ одоо жишээ нь үнсний инфляц чинь одоо шууд бусаар бол одоо нөлөөлөх хандлагатай байдаг. За тэгээд ингэснээр бол одоо манай шууд инфляцд бол одоо бас нөлөөлдөг чухал хувьсэгч юм байна. За тэгээд ингэснээр болоод эдийн засаг ч гэсэн үнэхээр одоо өндөр ач холбогдолтой, банкны салбар ч гэсэн өндөр ач холбогдолтой салбар юм байна. За тэгэхээр өнөөдөр хүрэлцэн ирсэн одоо сэргэлэн цахилтаа бол баярлаа. За баярлаа. За тэгээд одоо дараагийн дугаараараа дахин уулзлаа баяртай.